ертөнцийн тэнцвэрийн нууц ба Прохладагийн сэргэлт. Санскрит тайлбар орон муу санаатны өдөөн хатгалгаас болж бурханд тахил өргөх, даяан хийх, зан үйл хийдэг. Ингэж байж л хорвоо ертөнц оршин тогтнох чамтай юм. Битгүүрүүд ба бурхтын дайн гэдэг нь үнэн дээр хүний дотор болдог сөрөг ба эерэг бодлуудын зөрчил юм. Хорвоо ертөнцид сайн ба муу, бурхад ба чөтгөрүүдийн зөрчил нь тэнцвэрт байдлыг хадгалж ертөнцийг үргэлжлүүлэн оршин тогтноход хүргэдэг гэсэн санааг илэрхийлж байна. Васиста үргэлжлүүлэн өгүүлсэн ийхүү тунгаан бодсны эцэст Прохлада ямар ч бодол үгүй, сэтгэлийн хөдөлгөөнд үл автах дээд ивэл айдаслаас өөр юу ч үгүй тэрхүү төлөвтөө хүрчээ. Тэрээр байгаа газартаа хөшөө мэт суув. Мянган жил өнгөрөв. Чөтгөрүүд түүнийг үхсэн гэж бодсон. Доод ертөнцид эмх замбраагүй байдал ноёрхож хүчтэй нь хүчгүйгээ дарамгуйлах болов. Энэ зур ертөнцийг хамгаалагч эзэн Вишну доод ертөнцийн байдал болоод Прохлада ухамсарын дээд гүн төлөвт уусан байгааг харлаа. Эзэн Вишну ийхүү бодсон. Прохлада ухамсарын дээд төлөвт ууссан тул удирдөгчгүй болсон хорон муу санаатнууд хүч чадлаа алджээ. Чөтгөрүүдийн зүгээс ирэх аюул занал үгүй болсон тул Деважингийн бурхтад айх зүйлгүй, тиймээс үзэн ядагч зүйл үгүй болж. Хэрв тэдэнд айх болон үзэн ядах зүйл үгүй болвол тэд удахгүй ухамсарын дээд төлөвт хүрч гэгээрлийг олох болно. Ингэвэл орчлонгийн жам ёсны сүрэл болтол оршин тогтнох ёстой энэ ертөнц гэнэт оршихоо болно гэсэн үг. Энэ ямар нэгэн сайн зүйл би олж харахгүй байв. Тиймээс хорон санаатнууд чөтгөрөөр л амьдрах ёстой гэж би бодож байна. Хэрв хорон санаатнууд бурхтын дайсан хэвээр байвал шашны болон зөв үйл нь энэ ертөнцид ноёрхох болно. Тэгж байж л энэ ертөнц үргэлжлэн оршиж цэцгэлэн хөгжинө. Өөрөөр бол үгүй. Вишну Прохладагийн сууж байгаа газарт ойртож ирээд хутагт минь сэр хэмээн чангаар лаваага үлэв. Прохладагийн толгойн оройд амин хүч чичирхийлж эхэллээ. Прохлада орчин тойрноо бүрэн ухамсарлан сэрж эзэн Вишну руу ширтэв. Эзэн Вишну Прохладад хэлжээ. Ай Прохлада, доод ертөнцийн захирагч гэдэг өөрийн хэн болохоо санагтун. Чамд олж авах эсвэл татгалзах юу ч үгүй. Босоорой. Чи энэ ертөнцийн мөчлөг дуусах хүртэл энэ биедээ үлдэх ёстой. Энэ бол зайлшгүй гэдгийг би мэднэ. Мөн би энэ ертөнцийн дэг журам, хуулийг мэднэ. Тиймээс чи бүх төөрөгдлөөс ангижирсан мэргэн хүний хуваар энэ хаант улсыг энд захирах ёстой юм. Мунхаг уйвтгар, харанхуй, гунигт живсэн хүнд үхэл зохилтой. Би сул дорой, би өрөвдөлтөө, би тэнэг гэх мэтэр бодож өөрийгөө тэгж бодож гашууддаг хүн үх зохилтой. Тоолж баршгүй хүсэл шунал, горьдлогод автсан сэтгэл санаа нь тогтворгүй энэ тэнд үсчсэн тэр нэгэн үхэх зохилтой. Харин өөрийгөө таньж мэдсэн мэдлэгээр сэтгэлэн захирч үннийг ухаарсан тэр бээр амьдрах нь зүйтэй юм аа. Биерхэх үзэл буюу эгод үл автна. Юунд ч үл уягдж, таашаал болон үл таашаал, дуртай, дургүйгийн хүлээснээс ангижирч, сэтгэл нь туйлын амар амгалан бөгөөд сэтгэл үгүй төлөвт буюу бодлоос чанад нам гүн ах үед хүрсэн тэр хүмүүн нь жинхэнэ утгаараа
амьдрах учиртай билээ. Хүмүүс түүнийг сонсох төдийд л хязгааргүй их баяр баясгаланг мэдэрдэг бол гагцхүү тэр хүн л амьдрах зохистой юм. Эзэн вишнүүд паракладад хэлж буй хэсэг нь болохоор ийм гэгээрсэн бусдад гэрэл түгээгч тэр хүмүүн нь ертөнцийн сайн сайхны төлөө буюу лила буюу бурханлаг тоглоомд оролцохоор энэ бие махбодод үлдэх нь чухал гэжээ.